мэдээж иргэний нийгэм хувийн гэвчл төрийн одоо ашиг сонирхол нэг цэгт хизээч нийлэхгүй өөр өөр учраас а энэ ойртож ойлголцож зөвшөлдсөж тэр асуудлыг шийдээд урагшлах ёстой. Тэгэхээр энэ нь бол одоо ер нь хийгдэхгүй их олон жил болсон учраас энэ популизм гэж яриад байгаа тэр популист шийдвэрүүд гарсан шүү дээ. Тэр энэнийг засахын тулд л одоо ингэ төншлийн гэж яриад байгаа нийгмийн төншлийн л одоо арга замаар тэр нийгмийн төншлийг тогтвортой ажилддаг тийм арга хэрэгсэл механизмыг бий болгох одоо талаас нь одоо энэ жил ийм үрээтэй явж байгаа юм.